Бүрэн танилцсан шинааны 209. Үнэн бол миний нэр 113 бол өгсөн хүний дээр. Хоцсон та бондом чутар гоцхоос цэвэн тани love for my mama миний angel book to be 20. Тэр цам бичих чилтэ анхны цамгаа бичиж байна. Мэдээж байна би хамгийн өндөртөн байна энэ өрөөний. Бодлоод юм байлтай you are joining me tall now мэддэг гэдгийг ярина нэгсэн тэгсэн гэж шаалтаа. Цөмлөн чих саалтыг нэгтэн байгаа би хайлтыг. Баранд бид нэр орж ирсэн найзагтуудаа таалтыг. Харах нуда тавах тавь санаа сийл. Үнсээ карма фэргэс үчир хийс. Харасын нь харасын зү бисик амьдрал таав юурын ал цаав чаа я шат их харист цайс тош гэ биш хүмүүс жоохон тааг мөнгө дуулсан гэхдээ дуулуулчаад мөнгө өгч чадааг би чиний сонсдог хүн би сонсдог хүмүүс чи сонсдог хүн энэ дэс эффект нь ол үнэн галсан тайз болго сүн ама пимп чиний охид сайлан алтар эдэн цаасан хин гэдгийг асуух шүү нэ зөхтү таасан Би хоолоо сөөдлөх хоёр чихий чин дүүрдэл ханган данч панч болгон минь танха үлдл хаалта хорь хань шиг чанга дуушаа нахнараасаа асуу ахна анхнаасаа муужаал жолооч бөмбөрцгөө зогсоо чоо би буучя хөвсөгдөөс дорнод хооронд 2023 онд нүцгэн үнийг орон иш орон ялгаагүй үсэг хүнээс ертөнц цошиес төрсний гэрчилгээ эсвэл бүхсний цаас хүний цаан өмхий санаа миний юу ийлгий заан маань чихшиг ёстой шаанаа энэ санаа дав бурхан да битгий янхан за холболтууд минь хормонд холхон юм хошлохгүй банд нар минь би уцах ахгүй squat squat red in the black red in the night чихэн монгол хүн шижгийн бодлуудаа жижиглэнгээр борлуулна сайхан хийштэй хип хоп чин хэр хоп шиг нэг пизда бол байх ёстой энэ бол байгалийн систем хүчин минь явж байгаа цаг дураараа дуулна ухаан алдуулна яндо бойс туга маань дуулна дээр хүчин явсан газар аль хэдийнэ мөнгө нотог пиздаг байраа ташга хийнэ